За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? За, би нэг лайваар та бүхэнд нэг сэрэмжлүүлэг хүргэх гэсэн. Тэгээ бас нэг тайлбар хийх гэж байгаамаа. За, хүмүүс бас нэлээд анхаарал гэж хүсэж байна. Бүгдээрээ сайн байцгаана уу? За, учир юу болсон гэхээр нэг ийм юм болвоо. За, манай хүн бай одоо хөдөлгөөн, за одоо энэ хүнд хэцүү үед бас бие биендээ тусалж байгаа тэр ажил бол их сайн явж байна. За, миний хувьд бол яг өчигдөр 12 цагаас эхлээд бол одоо ойрын ийм хараа одоо ерөөсөй байхгүй болсон нэг тийм нөхцөлтэй боллоо. Тэрнээс болоод утас, за одоо энэ янз бүрийн ойрхон байгаа нам хүмүүсийн мессеж гээд пост гэдэг юм уу юм бүх юм ингээ харагдхаа болж байна. Тэр бол яасан бэ гэхээр нөгөө энэ бас нэг айхтар том хариуцлагын асуудал юм байна. Хүмүүс бол цаана цааштайс ийм юм дээр их анхаараасаа гэсэн үүднээс энэ лайвыг бол ингээ хөргөж байгаа. Одоо нөгөө нэг хүний бас нөгөө дархлаа мэдрэл одоо буутахаар одоо хүний нүдэнд бас юм өрөвсөл үүсэт хэд хоногийн өмнө бол бас нэг тийм одоо юунаас нүднийхээ эмнэлэг дээр очиод ингээд имээ бичүүлээд тусаалга одоо өрөвслийн эсрэг тусаалга ингээд авсан. Тэгээд тэр тусаалгаа нөгөө нэг одоо дуусах үед нь аптекаас очиод нөгөө нэг одоо тэр тусаалгаа аваад зурга зүүлээд эмчийнхээ бичиг үзүүлээд тусаалгаа авахд бол надад одоо буруу тусаалга өгсөн байгаа. Тэгээд тэр нь бол маш их ноцтой. Тэгээд их тийм одоо маш хариуцлагагүй үйлдэл надад маш их буруу тусаалгыг өгөөд тэрийг нь би ингээд ширээн дээрээ одоо тавьцсан байж байгаа. Өчигдөр одоо өдөр тусаагаад гарснаас болоод өчигдрөөс хойш ингээд ийм 14 хоног ингээд ойрын ийм хараа ерөөсөө огт ямарч фокус юучгүй юм болчлаа л да. Тэр буруу тусаалга нь болохоор одоо би энд харуулъя. Миний одоо тэр нэг тусаалга болохоор яг энэ өрөвслийн эсрэг одоо энгийн ийм тусаалга байгаамаа. Тэр эмийн сан болохоор надад та буруу өгч буруу тусаалга өгсөн болохоор ийм тусаалга өгсөн байна. Тэгээд энэ атропин гэдэг энэ тусаалга нь бол ерөөсөө одоо хортой юм жигсаалтанд ордог. Тэгээд хизээч одоо зүгээр шууд аптекаас надад бол ингээд өгч болтгүй тийм заавал одоо эмчийн тэр югаар ингэж өгдөг ийм тусаалга байгаа. Тэгээд 1% гэдэг бол өөрөө маш өндөр тун юм байна. 0305 гэдэг ингээд хамгийн удаан одоо 14 хоног ингэж нөлөөлдөг нь болохоор 1% ийм тусаалга юм байна. Тэгээд энэ бол хэрвээ за тэр тусаалгыг би энэ нүд картаа барьцсан байна. Одоо над одоо та нар миний нүдийг ингээд сайн одоо энд ингээд харах юм бол хөөхө хараа. Бүр ийм одоо би бол өөрө харахгүй. Би одоо та нарыг бичиж байгаа нэгч комментиг алийг нь ч уншиж болж чадахгүй. Ярээс ерөөхдөө юм бүрэлдсэн юм харж байгаа байхгүй. Тэгэд ингээ харах юм бол одоо миний буруу надад одоо зөв бичиг үзүүлээд тэгээ буруу өгсөн тусаалга бол жишээ нь одоо энэ байгаа байхгүй. Тэгээ энэ тусаалгыг хэрвээ өндөр нүдний өндөр даралттай хүнд ингээд андуураад өгсөн бол шууд харааг болно. Одоо өнөөдөр би эмч рүүгээ залхад манай эмч бол одоо маш их ууралж ямар хариуцлагагүй юм сан ийм юм хийвэ гэж одоо үнэхээр бухимдаж байгаа байхгүй. Ер нь бол одоо учир тэгэд энэ имийг мэд хүмүүс бол бүгд бухимдах байхаа. Тэгээд энэ бол юм өндөр даралттай, нүдний өндөр даралттай хүн хэрвээ ингээд тусаасан бол шууд харааг болно. Тэгээд дээрэс нь одоо жишээ нь хүүхэд нэг тусаасан бол бүр баларна. Тэгээд ер нь шууд имийн сангаас ингээд надад ингээд өгчдөг тийм зүйл бол биш юм байна. Тэгээд надад бол одоо буруу одоо ингээд имийг өгөөд тусаалгыг өгөөд яж хат энэ хоёр нь ингээд юутайгаа айгүй атлахын савтай ингээд арах юм бол дээр нь юм тусал одоо энэ байгаа тусал нь ингээд юм адилхан юм шиг тэгээ нарийн арих юм бол энэ нь болохоор нэг юм одоо би бол энэ үгийг уншиж чадахгүй шинэхт ийм ингээд харааны ийм асуудалтай болчихж байгаа байхгүй тэгээд энийг ингээд ах байтал одоо энийг ингээд буруу өгсөн гэж байгаа гэсэн тэгээд нэг ийм сони юм тохиолдлоо найзуудаа за зүгээр санаа амар байхын хувьд хэлэхэд бол энэ яг 14 хоног ингээд гүлийгөл тэгэл ер нь 14 хоногийн дараагаас ингээд буцаад хэвийн болдгийн байна тэгээд 7 хоног бол бүрийн таг дүлий ингээд тесто яг ойрын юм юу харагдахгүй болоод тэгэд одоо нэг юм 2 метрийн цаанаас одоо тэр санал мандал бол фокустай болоод ирж байгаа байхгүй.
Тэгээ бүр холроогоо бас фокус байхгүй. Тэгэхээр тийм болдгийм байна. Тэгээд яг би бол нэг нүдний өндөр даралттай ч юм уу хүн биш болохоор одоо надад бол одоо энэ хорн гадагшлаад ингээ 14 хоног болсны дараа би бол ингээ ямар нэгэн асуудалгүйгээр зүгээр энгийн хараандаа бол орох юм байна. А хэрвээ энийг миний хамгийн их айж байгаа те одоо зүйл бол энийг ингээд хүүхдэд юм уу өндөр даралттай хүнд буруугаар одоо андуураад өгсөн бол нэг хүн бол шууд харааг болно. Одоо өнөөдөр бол яг мэрэгжлийн эмч маань бол бүр хилж байгаа байхгүй. Тэгээ эн чи ингээд 03051 бүхэл гээд хамгийн өндөр тунтаагийн жишээ надад өгсөн байгаа. Тэгээ тэр нэг бүхэл гэдэг нь бол одоо тэр одоо тэр мис заслын хагалгаа маалганы өмнө ингээд хүүхэд харааг өргөсгөх гээд тэр 03 мурыг нь хэрэглэдэг ийм зүйл байдаг юм байна л та. Тэгсэн чи ингээд бүр нэг бүхлийг нь ингээд өгөөд 14 хоног ингээд хэрэглэдэг ийм зүйл одоо өгсөн байна. Одоо та нарын энэ комент бол надад уншигдчих чадахгүй шүү. За тэгэд би бол яг хуу мэдээж иймэрхүү зүйлийг бас хариуцлага энэ бол одоо амар том асуудал байгаа байхгүй. Тэгэхээр би бол бас манай эрүүл мэндийн энэ төр яамны өсцөө хороо энэ төр ойрхон байдаг найз нөхөд одоо таньдаг хүн байдаг. Би бол одоо энэ дээр бол хариуцлага талаас нь бол ярина. Гэхдээ яг одоо лайвар ч юм уу сошиал сүлжээгээр учиргүй тэр газрын эмийн санг энэ төр зарлаад одоо ингээд яах вэ? Одоо өнөөдөр бол тэ юм юу? Хүнд одоо хүмүүс бүгдээрээ л тархлаагаа дэмжих гэж байгаа юм уу байгаад. Тэгэхээр би бол мэдээ заавал энэ дээр бол хариуцлагын асуудлыг бол ярина. А тэгтээ одоо яг энэ дээр одоо яриад тэр газрыг ингэж нэр усын хилч шэр хийгээд ингээ баахан тийм сошиал маяг юм бол хийхийг үнэхээр одоо дим яха гэж бодож байна. А хамгийн гол нь эндээс та бүхэн нэг сургамж аваарай. Одоо ингээд тэ зүгээр ингээ нүдэндээ өрөвслийн юм гэж тусаагаад тэг хараагүй болчвол одоо яанаа те ингээд 14 хоног бол жишээ нь би хөдөлмөрийнхөө чадрыг алдчихж байгаа байхгүй юу? Одоо 14 хоног бол одоо жишээ нь би ингээд ямар ч ажил хийх боломжгүй болчихж байгаа. Тийм, машин барьж болохгүй гэж байгаа. Ойрын юу ч харагдахгүй. Хүмүүсийн явуулсан мессеж, одоо бидний нөгөө пост те одоо айгүй том ямар том аян явж байгаа байлээ те. Ингээд тэр хийж чадхаа болж юм, ном уншиж чадахгүй болж юм те. Ийм байдалтай болж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол айгүй аюултай юм биш үү? Тэгээд би бол бас ингээд буруу юм энтриг ингээд андуураад ингээд бичиж одоо ингээд өгснөөс болоод бүр бүх насаараа хохирсан энэ төргээд жишээнүүдийг бол мэднэ. Тэгээд энэ зүйл дээр та бүхэн хэрвээ энэ тэндээс одоо эмийн сангаал бид нарт юм авч явах та бол бас яг тэр энэ нарийн ширийн өмийг нь бас айгүй сайн хараарай. Тэгээд ингээд харахаар юм яг юм хоёр тусалтай тэ одоо энэ дээр бас тэгээд энэ юуг нь бол ингээд ялхад айгүй хэцүү те. Тэгээд ерөнхийдөө л бид нар чинь тэгэл эмийн санчд итгээл ингээл за энэ эмээгээл ингээл оо явдгийн байна л да. Тэгээд энэ дээр хянуур илүү хэрэгтэй байсан байна. Одоо илүү бас анхаарамжтай байх тийм шаардлагатай байсан байна. За тийм болсон. Тэгээд найзуудаа ер нь бол одоо ойрын 14 хоног бол одоо миний энэ хөтөлбөрийн чадвар ингээд багхгүй болчлаа шүү. А та хэд маань аян маань бол одоо надтай надгүй маш мундаг сайн одоо явж байгаа. Тийм, ер нь лантан дохойн төрийн бас байгууллага манай залуучууд бол ингээд өөрсдөө аль хэдийн ажиллаа игээд мундаг одоо зохион байгуулад ингээд сурцсан залуучууд байдаг учраас та бүхэн одоо өргөжтүүлээд над руу мессенжээр юу ч бичээд нэмэр байхгүй байна. Ямар ч миний комент интернет дээр бол одоо би үзэж харахгүй нэ шүү. Харыг гэж хүссэн ч одоо миний нүд ингээд харж чадахгүй боллоо. Тэгэхээр та бүхэн маань ич хэдийн орон хуудас руугаа мессеж бичээрэй. Хүн бай албы ёсны групп гэдэг байгаа. Тэр групп руу ороод тэгээ та нар тэр одоо бусад янз бүрийн одоо нөгөө тайлан те хандив тусламж за одоо эсвэл одоо явцын тэр одоо мэдээллүүдээ тэндээс бүгдээрэнгээ аваарай. Аа тэгээд одоо манай залуучууд бол бүгдээрээ ажиллаж байгаа шүү дээ те 94 202 888 Ганбаяр 88084470 ундраа гэдэг ингээд энэ утастай хүмүүс бол жишээ нь одоо хүнсний аяныг ахлаа явж байна. Тэгээд тэнд бол багууд маань ажиллаж байгаа. Яг одоо ч гэсэн Чингэлтэй Сүхбаатар гээд хоёр том дүүрэг рүү ерөөхдөө гарч ийн гэж байна. Тэгээд темирхүү байдалтайгаар бүх юм хэвэн явж байна. Одоо манай лантун дохоо одоо тийм энэ бидний чидээ орон ингээд энэ хүнсний үеийн ажлууд явж байна. А зөвхөн би л ер нь одоо яг ер нь хөдлөө олчлаа шүү. Одоо ингээд хэд хоног бол ерөөсөө ямар нэгэн над руу мессеж бичээд одоо утас залгасан ч гэсэн дугаар одоо тэр мессеж энтриг бол харах юмч боломжгүй болж байна.
Тэгээ одоо бол би бол нэг юм одоо шинэ миний гарын ялганы одоо хээ бол надад огт харагдахгүй. Ерөнхийдөө миний гар нэг юм бүрлдсэн юм байгаа. А тэгсэн мөртлөө тэнд одоо нэг 3 метрийн цаана байгаа сандал бол маш сайн фокустай. Тим одоо болчихдг юм байна. Тэгээд тийм учраас ерөөсөө энэ юунууд бол тийм машин тэрэг байж болохгүй болоод огт юм ойрын юм харагдахгүй болохоор ер нь бол энэ бол тэгэл яг л яс суухаас өөр харахгүй болтгийм байна л да одоо. Тэгээ 14 хоног. Тэгээ одоо 14 чөтрөөс хойш их л сонирхолтой л тийм юм л тийм байна. Ингээд яач болтгоо нэг тийм юутай процесстэй. Тэгээд ингээд нэг пост бичих гэж оролдоод бүр компьютер одоо энэ ноутбукийг нэлээд хол тавьж байгаад ингээд таамаг маамгаар гэж оролж үтсэн. Тэгээд ер нь тэр мөр бол инэттэй юм байна. За тэгээ бүгдээрээ энэ хөл хорионы үеэр бүгдээ бас дархлаагаа дэмжиэд тэгээд одоо өрс юу дор бүрнээ бас чадах чадхаараа би биндээ одоо тусалж чадах хэмжээндээ бас гар сунгаад ингээд төтөлөө сайхан даваад гарцгаая. Яг энэ эрүүл мэндийн за энэ имийг ингээд буруу юм өгөх энтергээд энэ хариуцлагын асуудал бол айгүй одоо ганцхан надад тохиолдож байгаа юм бас биш бах. Одоо биэрээ уншиж чаддаг бол коммент донд ч гэсэн одоо энэнээс болоод буруу юм энтер уугаад ингээд ялангуяа бага насны хүүхд байсан бол энэ бол яах вэ гэхээр айгүй бас хүнд ийм асуудал шүү. Тэгээд би бол нэг ийм сонин таамгаар лайв хийчлээ. Тэгээд тайлбар пост мост бичиж уусаа чадахгүй болохоор ганц хийж чадах юм нь бол энэ voice. Тэгээд энэ нөгөө одоо ийм зүйл юм байна л да. Тэгээд тийм байна. Тэгээд бүгдээрээ одоо баг 14 хоногийн дараа уулзъя. За манай үйл ажиллагааны бүх үйл ажиллагаа хүмүүс маань бол ажиллаж байгаа. Шилэн дансаа шалгаж хандуу тусламжийн ажлуудыг хянаж агараа. Бид нар олон улсын аудитын байгууллага оролцсон. Аудиттер манай залуучууд ажиллаад сууж байгаа. Бүх манай лантан төхөөгийн үйл ажиллагаа ил тод шилэн олон улсын аудиттай. Тэгээд процесс үйл ажиллагаагаа бол ингэж байн мэдээлж явдаг, ингэж бол явдаг. Тэгээд бас яг энэ хүнд хэцүү үед бид нар бас нэлээ өөр зохион байгуулалттай тийм хүнс тусламжийн ажлуудыг бас хийж байгаа. Тэр маань бол бас ингэ явж байгаа. Тэгээд та бүхэн бол бас хүм бай альбиасны групп, за IGT орны хуудас хоёртай илүү ойрхон байгаад асууж сургалах юм байвал тийшээ хандаарай. Одоо натуралд ингээ хандаад жүрнэ. Нэмэр байхгүй болж байна. Тийм байшгүй. За тэгээ бүгдээрэнд нь эрүүл инхийг хүсье. Яг энэ их том бас хүнд одоо хөл хорионы үед бол бас нэг хүүхдүүд одоо тэр цаана байгаа бас хэсэг бүлэг хүнд хөцөлтэй байгаа хүмүүс маань битгий бүр их одоо энэ одоо эрсдэлд ороосай гэсэн чин сэтгэлээр бол одоо хамгийн их санаа зовж байгаа юм бол жишээ нь бол тэр байна. Тэгээд энэ бүхэн өөрөө бас нэг болоод өнгөрөөд бид нар бас ард нь бол гарцгаа авахаа гэж бодож байна. За ингээ баяртай. Тэгээд би ч юу нэг айгүй их хэтэрхий их бас пост мост бичээд байсан дөө. Тэгээд одоош тэгээд ер нь сошиалд бол орчуулж орох боломжгүй л болж байна. За баяртай. За энийг өнтрана. Thank you.